Судалгаатай автомашины хамгийн том үзэсгэлэн худалдаа өнөөдөр нээлтээ хийлээ. За, энэхүү үзэсгэлэн худалдаанд ирсэн хүн бүр гарын бэлэгтэй байхаас гадна Автомарт худалдааны төв бүх автомашиндаа 2-оос 10 сая хүртэлх бодит хямдралыг зарлажээ. За, энэхүү үзэсгэлэн худалдаа энэ сарын 21 хүртэл буюу ердөө 5 хоног үргэлжлэх нь. Манай Автомарт худалдааны төвийн үүсгэн байгуулагдсны бас 10 жилийн ой энэ жил бас тохиож байгаа. За, тийм ч учраас бас урамшуул шагналууд маш өндөр үнийн дүнтэй бас орж ирсэн. Урамшууллууд, машины бас хямдралууд бас өндөр орж ирсэн. Өмнөх жилүүдийнхээ бодвол. Ер нь бол дунд гарын джипнүүдийг үнэ сонгоод ерөнхий боломжтой машин байна уугүй юу гэж үзэх гэж ирсэн. Ер нь бас сэтгэл таарсан аягүй их машин харлаа. Өмнө нь бас манай дүү эндээс машин авч ирсэн. Тэгээ сая бол яг нөгөө нэг live майв нь яваад байхаар нь үнэхээр боломжийн live тай олон машины сонголттой байгаа юм байна. Очиж үзээд боломж таарвал авъя гэж бодож ирсэн. Ер нь бол авах зорилготой болчлоо. Сонголт аягүй сайтай санагдлаа. Тэгээд үнийн хувьд аягүй боломжийн санагдлаа бас. Өнөөдөр манайх аягүй одтой байна. Машинаа сонгочлоо. Дээр нь хоёрын хоёр бэлэгтэй ч боллоо гэж бодож байна. За, манай Автомарт худалдааны төвийн 10 жилийн ой хүрээнд бас энэ жил манай 10 жилийн ой байгаа. Тэр хүрээндээ бид бүгд хамгийн том шагналын сантай ерөнхийдөө өдөрлөг зохион байгуулж байгаа. Энэ хугацаанд ер нь хамгийн өндөр шагналын сантай ийм өдөрлөг зохион байгуулж байгаараа илүү давуу талтай болж явж байгаа гэсэн. Дээрээс нь худалдааны төв маань урьдчилгаагүйгээр та бүхэнд автомашиныг санал болгож байгаа гэсэн. Ер нь бол 1200-аас 1300 автомашинаас та ирээд сонголтоо хийгээд авах боломжтой гэсэн үг. Газар дээр нь зээлийн шийдвэрлээд өгнө гэсэн. 2-оос 10 сая төгрөгийн бодит хямдралыг бол манай автомашин дээр үзүүлж байгаа гэсэн үг. Бүх автомашин дээр 2-оос 10 сая төгрөгийн бодит хямдрал манай худалдааны зүгээс. Дээрээс нь манай энэ Монголд бол хамгийн том шоуруум 3400 м квадрат талбайтай Монголд бол хамгийн том шоуруум гэж ойлгож байна. Манай найзууд болон танилуд дунд энэ өмнө нь Автомартаас машин авч ирсэн нэлээд олон хүн байдаг. Тэр хэд санал болгоод энэ үйлчилгээ сайтай, машинууд нь баталгаатай, зах зээлийн ханшийг бол их боломжийн хямдрал зарладаг, их олон урамшуулалтай байдаг гэхлээр бүлзээж сонирхож байгаа. Харин ирээд шоурумд нь орж ирээд борлуулагч нараа нь уулзсан чинь бүр толгой эргэчлээ. Яг нэг үлэхэд аягүй олон ч машин байна. Үнийн хувьд ч сонголт их байна. Машины загварын хувьд сонголт их байна. Тэгээд одоо сүүлдээ толгой эргээд гайхаад л явж байна. Бусад газрын хувьд бол их том юм. Одоо засвар болон нөгөө автомашинтай холбогдолтой бүх юм нь хажуудаа байдаг болохоор их амар юм. Хэрвээ юу гэдэг автомашин худалдаж авсан бол ингээл хажуу талын гараж руу жимаа солиуд ч юм уу янзлуулдаг ч юм уу тэгэл цаашаа номер дугаараа аваад гайл даатгалаа хийлгээд тэгэл шууд гараа явчих амар юм байна. Нааши цаашаас ийшээ тийш яваад шаардлагагүй. Ерөнхийдөө яг энэ бол манайхаас худалдан авалт хийсэн хүн бүрт нээлттэй гэсэн үг. Манайхаас машин худалдаж авлаа, сугалаанд оролцлоо. Тэгээд 20 сая төгрөг хүртэл шагналын сантай гэсэн үг. Тэр нь бол сугалаагаа авна л гэсэн үг. Цахилгаан скутер байна. Дээрээс нь цахилгаан дугуй байна. За, хамгийн супер шагнал гэх юм бол Европ тавилгын сет байгаа.